Өнөөдөр манай их хором жилигсрал сарыг өдрөөр товчтон өргөслөх их хөвчдийн хурдаар онцгийн дөтлөн алхсаар байна. Манай Ахмад үеийн хүмүүс бүгд Наримт Монгол Улс улсын хөдөлмөрийн баатар төрийн шагналт хончин коммунист цогт төрлийн биеийн хүс хартал хөдөлмөрлөж байж амжилт олж ясны хүс хартал ажиллаж байж баатар болно гэж хэлсэн шиг тийм л үнэн зүтгэлээр хөдөлмөрлөж яваа ард түмэн маань эх орныхон энэ хөгжлийн ирмэн хурдыг авч яваа үү. 21-р зууны эхэнд хийх ёстой ажлаа өнөөдөр хийчихэд байгаа хөдөлмөр бүтээлийн эзэд энэ жиг заалын дунд явцгааж байна. Энд бидний өгүүлэх хүмүүс ч гэсэн эх орныхон их хөгжил эрдэн мэдлэг оюун ухаан авьяас чадвар зүтгэл бүтээлийн нэмэрлсээр яваа эвэл жирийн коммунистууд билээ. Улаанбаатар хотын сүлжмлийн 1-р үйлбэрийн сүлжигч Должин сүрэнгийн мөнх цэцэг. Эрдэнэ хотын уулын баяжуулах комбинатын хөвүүлэн баяжуулах хэсгийн интернационал бригадын дарга Байрал. Улаанбаатар хотын хүнсний их дэлгүүрийн хамтын туулцуудын нэгдсэн бригадын дарга Түхэгийн Цэрэнбал. Дөрөвжин улсын ах Жэмиг Чаатрын удирдаач Жэмингийн Чулуун. Овсаймгийн өндөр хангай сумын шин зам нэгдлийн адуучин Лутын Ганга. Бидний уулзаж танилцсан хүмүүс манай киноны баатрууд энтэй. Малын захад төрж, малынхан захад насан илээж яваа хүн гэхэд таван зүс малынхан айзан гэвийчийн тэр болгон мэддэггүй хүн шүү. Харин хаа очиж адууныхан тухай бол ганц хоёр үг хэлээд байдгийм аа гэж Ганга аварга яриаган ихэлсэн. Тэгээд л ганги аварга бидний хооронд адууны тухай яриа өрнсөн хэрэгтэй. Зуны үйлрлийг бол ногоо гарсан өдрөөс ногоо ганттал одоо отор нүдлэр явж малыг тарган зузаан тарах хүч ахгуулдаг. Маа зузаан тарах хүч ахгуулснаар адууна гүний хээл бол 100% авдаг. 100% гүний хээл авснаас ч одоо 100 унахтаа гэж өөрөө дандаа бодож авдаг. За ингээд 11 сар болоход ч манай анхөхийн ар нутаг бол одоо засарчсан байдаг. Манай анхөхийн арын чинь цас одоо ер нь 25-аас 35 см цас одоо ундаг. 35-аас 40 гаруй одоо күүдэнтэй анхөхийн арын манай нутаг бол иймэрхүү байдаг. Ийм болохоор одоо олон одоо өчн их бөөгнүүлж одоо бөөг малж болдгоо ийм учраас таруун одоо үтэг бууцдаа дулаан нөмөр газруудаар азар газар гар нь гаргачаад өглөөд одоо одоо атуган азар газаргаар нэргэлж чаарнаас нь гаргадаг юм аа би. Төрийн цагт адуу заахан торонг байдаг. Тэр үед одоо ашиг шимийг авдаг, гүүн голдог ийм үе байдаг. Ийм үеэс одоо адуучин хүн бол бүх юмыг анхаарч, бүх одоо анхааралдаа адууга авах ёстой юм. Би бол одоо энэ 3 сарын 20-оос 4 сарын 10-д хөтлөг унулсангүйг бол ашаандаа хэллүүлээд сайн гүний онгыг 7 хануулаад гаргадаг, таар гүний онгыг 14 хануулаад гаргадаг. Мөн ухтуулан тижээдэг ганц нэг гүүнүүдийг ухтуулан тижээж байгаа юм. Ингиж ч одоо малснаар одоо манай одоо адуу их өсдөг. Ингиж снаар ч адуу их унаг төлн сайн боожддог. Ганги аварг анх 1968 онд нэгдлээс 500 адуу авч малсан тэр үедээ үнэхээр адууны тухай баг мэддэг байжээ. Алив ажлыг гардан хийж байж л арга туршлагатай болдог байндоо. Атуурэ зүслэн танихаас эхлээд айзан гин мэдэж бичээртэн тогтоом үдшийн цагаан гэгээ тасрамгц зогсоолд нэрвэлж шүн дундаа сүүр хаяартал манаж харуулдаг үе дамжсан эртний уламжлал даргаыг өвлөн эзэмшиж хөвшүүлэн мөрдөснөөр цаасан дээр бичгэлээ ажил амьдрал дээр нь атууны ном биччихсэн хүй юм даа гэж хэлмээр санагдсан. Ганги аваргын өөрингөсөн арга туршлага түүнийг улсын аварга малчин ардын их хурлын депутат алтан унагны хошоо эзэн гэсэн алдар хүнд итгэлд хүргэжээ. Адуу бол одоо эрх хүний хямар гэж би дандаа бодож авдаг юм. Энэ адуу бол одоо ер нь одоо Монгол хүн бол одоо морин дээр хайртай. Би ч одоо тотмоо олон махадонд хайртай. Адуу бол одоо өдөрт намайг ин хэдэн удаа бахархаж баярлуулж авдаг миний адуу бол. Ийм учраас ч одоо би адуундаа хайртай. Адуундаа хайртайгийн учир бол одоо ер нь адуунаахаа дөрвөн үлрэлийн бэлчээрийг олж сонгож чадчихсан хүн бол адуундаа хайртай хүн гэж үздэг юм.
замын хар алхатай Дэхнэн бол-бол задгай сүнмэн хатратай Аддон сүргийхэ магнай болун дүхэнзэдэг Эзэндэн элтэн мэт дахшын мор Адамд бол-бол таргын жолло сүнгатай Наймын ғамзығы соқсырын адах қаратай Сағо чихын сөлбін сөлбін сартылдот Олын кин шинште хұртын ғапшығай мормин оды Эргэх дөрвөн үлрэл дадууныхан бичээрт явдаг адуучин гангиатай намар нэви дотрын нутаг дуулцлаа. Малчид бидэчин адууны хүлээр хамаг ажилаар нь жуулаж байна. Тэгээдэч нэгдэлдэй хэдин сайхан адуу үсгөөд өгчих юм сан гэж боддог юм. Яхав сүүлийн 15 жилд нэгдэлдэйн 2500 адуу төлөөр нь өсгөж өглөө. Үүний тултал эргэх дөрвөн үлрэл отрын бичээр дээр байнгын хамт тавьдаг юм. Энэ нь сүрэг бүрэн төдийгүй үл холон гүйсэд авч тарга тэвэрийг хэвэн байдаг. Отортива хүмш өөрөө цай холоо болгож боловсруулах, айны нөхцөл зөгцсөн авсаархан төхөөрөмж, амт чанар сайтай хоолны холстай явах хэрэгтэй юм шүү дээ гэж ганга ярьсан юм. Манай 13 хүүхэдтэй. Эцгээгээ дуурайгаа 5-ны яхавтай адуучин болсон. Ганга бол тэгэл 100-ны үлрэлд майхан барьал одоо адуу готрол явахаар хэдэн сар явал ирдэг. Бидний яхавтай тэгэл одоо ингээл гүүгээ барих гал унагныхаа нөхдөг манай ээж ингээл томжээ. Би бол 5 адуучинхийнхаа дээлвцэн ойол. Ингээл иймэрхүүл ажилтай байдаг. Улс л да. Алдар хөндөтгөл бүхнийн адууны минь хишиг буян гэж ярих дуртай ганги аварга. 13 инженертэй болчихвол адуугийн минь хэн малах юм бэ? Нэг хэсэг нь малаан дагахгүй бол нөгөө үйлдвэр маань ажиллахгүй төрнө үсттэй. Тэгээд ч би морьтой хүн хол явуудаг юм а гэж 5 хүүгээ Адууныхан бэлчээр дагуулсан хүн л дээ. Ганги аваргын энэ үгнээс манай коммунистууд зөвхөн өнөөдрийг биш маргаашийн хан төлөө сэтгэл тавьж явдгийг олж харсан юм. Удмын малчин үнэхээр хэрэгтэй. Аавынхан адууны номоор ажил үйсэн хөтлж яваа 5 хүүхдийнхэн дотроос алдартай адуучин бас төрнө. Улсын маань сүлдэн дээр ургах наран зүг морьтойгоор дахин ява малчин ардын дүр бий. Энэ бол бидний уулзсан, таны танилцсан адуучин Лутын Гангиа шиг л хүмүүсийн дүр билээ. Үл хавар зун намар хэдийтч тэр үйлдвэрээрэн цех тасгаран баригад хамт олнорон ийм хөнгөрөөсөн нэг өдөр бидэнд 6 өдрийн их бүтээл бэлгэлдэг юм гэж манай киноны баатар сүлжигч мөнх цэцэг хэллээ. Үйлдвэрийн цехийг байгалийн үдсгэлэнгээ сүлжих машиныхаа нүргээнийг амьд байгалийн дуу авиа хүмүүсийн баяр хөөртэй инээд наадмаар солих гэдэг үнэхээр алжаал тайлсан сайхан амралт байдаг. Мөнгө цэцэг тэмэрчин ч биш. Гэхдээ аливаа уралдаан тэмцээнд заавал оролцсон. Бийн тэмэр спортын тэмцээн, хөдөлмөрийн дээд амжилтын төлөө уралдаан аль алинд нь уралдах гэсэн нэг утга бай. Уралдаан тэмцээн бүхнээс мэдхгүйгээ мэдж, чадахгүйгээ сурдаг болохоор амралтын тал байдж, ажлын тал дуртаж мөнгө цэцэг уралдах дуртай. Харин идэвхтэй амралтын ийм уралдаан тэмцээнд гагцхуу инээд наригаан ялагч болж маргаашийн амжилт авчирдаг юм.
миний ажлын байрын илдээ. Өглөө орой хэдийд ч гэсэн ээжнтэн ороод ирэхэд нэгэн сэтгэл дулаахан байдгийн. Сүлжмэлийн нэгдүгээр үйлдвэрийн нэхэх цех гэвэл та бүхэн амдахгүй. 10 жилийн сургуульд байхаас л сэтгэл татсан нэхмэлчний мэрэгжил энэ үйлдвэрийн бос галхуулж ажилчны игнийн алхагийн нийлүүлсэн. Миний эдлэх жаргал, баярлах баяр, энэ цехтээ энэ л хамт олонтой хот. Бидний чанар гэдэг чинь сэтгэлийн чанар гэсэн үг л дээ гэж мөнгө цэцэг нэмж хэллээ. Үнэндээ бүтээгдэхүүний чанарын цаана хүний чанар гэгч хамгийн эхэн нэнтэн зүйл юм. Залуу коммунист мөнгө цэцэг энэ хамт олонтойгоо 2-5 жил ажиллахтаа 20 шахам жил буюу бараг 4-5 жилдээ тэнцэх ажил хийжээ. Хөдөлмөрийн говьяаны улаан төвийн хошоо одоогоор ингрэмэлж улсын чанарын аврагт цол хүртэж Монгол залуучуудын эвлэлийн 2 удаагийн их хурлын төлөөлөгчөөр оролцож эвлэлийн 02 тоот бат илэрхийлэхийн эзэн болж ардийн хурлын депутат болсон эрхэм алдар хүнд итгэл бүхнийн мөнгө цэцэг хамт олонтойгоо холбож ойлгодог юм а. Миний амьдрал тохиолдсон мартагдшгүй олон сайхан үйл явдлын нэг нь Монгол ардийн хувьсгалт намын эгнээнд багтах болсон тэр баярт мөч байлаа. Яг тэр мөчд би манай ахмад коммунистууд бол гайхамшигтай үйл хэргийн эзэд байсан. Одоо ч аливаа ажил үйлсийн тэрүүн эгнээнд тэдэл явж байна. Ийм сайхан хүмүүсийн сайн залгамж үйн байна гэдэг юуны өмнө эхэлсэн ажил эзэмшсэн мэрэгжилдээ жинхэнэ эзэн байхаас л эхэлнэ гэж бодсон. Мөнгө цэцэг ингэж ирсэн. Ахмад коммунистийн сайн залгамж үе байна гэдэг үнэхээр сайхан. Киномихан Бартертэй хамт сүлжмэлийн 2 дугаар үйлдвэрээр бид очлоо. Энд мөнгө цэцгийн олон шив ажилддаг. Багш байхын тулд хошуучлагч, хошуучлагч байхын тулд санаачлагч байх ёстой. Мөнгө цэцэг үйлдвэрлэх бүтээгдэхүүнд зарцуулах утсыг грамаар тооцоолно. Хүн бүр ариулын хэмнэлтийн хувийн данс хөдөлж ажилддаг туршлагыг анх санаачлагчдын нэг юм. Энэ туршлагаар ноцны үйлдвэрийн нэгдлийн 1095 залуу ажиллаж байна. Тэгээд ч мөнгө цэцэг зөвхөн өөрөө төрүүлэгч, санаачлагч байх биш. Өөрөөсөө төрүүлэгчдийг төрүүлэх нь коммунист миний жинхэнэ мөн чанар юм а гэж хийж бүтээхийн хамт зааж сургахыг эрхэн болгосоор явна. Би уран зэрэг гар урлсан үзэсгэлийн үзхийг дуртай. Эндээс шинээр хийх бүтээгдэхүүнийхээ өнгийн хослогч болдог хэв завгар хийц хэлбэр гоё чимэглэлийг хардаг юм гэж мөнгө цэцэг хэллээ. Үзэж харсан бүхнээсээ шин санаа авч үйлс ажилдаа хэрэгэлнэ гэдэг үнэхэрийн эрэл мөн. Эрэлээс олз олж олзон бүтээл болгодог хүмүүсийн нэг таны шин танил. Монгол ардын хувьсгалт намын 19-р хурлын төлөөлөгч мөнгө цэцэг бол манай авийн шилдэг тэргүүний залуу коммунистуудын нэг үлээ. Манай хотынхны хийдгэд товчлон нэрлдэг хүнснийхэд дэлгүүрт манай киноны бас нэг баатар ажилддаг. Үзэгч танд энэ дэлгүүр ямар бараагаар үйлчилж байгааг мэдээж байдаг тэр хүн хамтын тооцоотой нэгдсэн бригадын ахлагч 3-5 жилийн багшлаж коммунист Сүхэгийн Сэрэн бол юм. Өмдөд худалдан авагч та манай дэлгүүрийн дотоод журмыг худалдан авагч та бүхэн хэрхэн сахиж ёсчлон биелүүлснээс дэлгүүрийн үйлчлэгэ улам соёлж боловсон шуурхай болох ёстой юм а. Манай дэлгүүр хөдөлмөрийн үйл төрлийн өргөн хэрэгцээний болон сүүлийн бүтээгдэхүүн, төрөл бүрийн барин, компост, ногооны ба махан консервууд, шилтер, арлан, ундаа, гэр ахуйн өргөн хэрэгцээний жижиг бараа, мах махан бүтээгдэхүүн зэрэг 130 гаруй нэгдүүлгийн бараагаар хөдөлмөрийн үйлчлэгэ.
хаан хөнгөн шуурхаа саяч үйлчилгээтэй хэрэгцээтэй бараа тавар бүхний цаг алдахгүй авчиж болохоор дэлгүр байна уу? Төвнийг л хүмүүс сонгон авч үйлчлүүлдэг болжээ. За хүнсний хөтөлбөр бол манай нийслэлийн хамгийн том өрөө өөртөө үйлчилдэг дэлгүр юм. За энэ дэлгүр нь хөдөлтөн авахчдын цагийг ихэд хэмдэг. Мөн бараа цаг тухайд нь сурталчилж хөдөлдөг учраас эндээс ирж би энд ирж үйлчлүүлэх дуртай байдаг. Энэ дэлгүүр олон одоо тасгата хүний одоо хөдөлмөр гэхэл урчдаг, олон төрлийн бараа байдаг. Ийм учраас одоо цаг их хямдаг. Ийм учраас би энэ дэлгүүрээр дүүргэж үйлчлүүлэх одоо дуртай байдаа. Нийгэм хамт олныхон төлөө үйлчлэнэ гэдэг эцсийн эцэст худалдааны байгууллагын ажилтан бид өөрөө өөрийнхөө төлөө үйлчлж байна гэсэн үгэ гэж Цэрэнбал хэлсэн. Үний өгшиг санагдсан. Үүний тулд л Цэрэнбал нөхдийгөө нэг үзэл бодолтой, нэг зорилготой хамт олон болгож байна. Худалдааны хамт олонны гол зорилго бол хөдөлмөрчин төмнөө сайн сайхан үйлчлэгдэл байдаг. За ингэ сайн сайхан үйлчлэхэд хамгийн чухал юм бол дэвсэлт хэлбэр, тэргүүн дурслаг, тэр дотор нь зөвлөлтийн дурслагыг авч хэрэглэх явдал бол чухал байдаг л да. Тэгэхээр энэ баригад 94 хүнтэй хамтын тооцоотой ийм том баригад зөвлөлт холбоотой дурслагыг амжилттай авч хэрэглэж баригадын хөдөлмөр зохион байгуулалт хөлс төлөлтийн журмыг амжилттай нэвтрүүлээд ажиллаж байгаа юм. За ийм том баригадыг Төхөр Цэрэнбал сайн удирдах байна. Энэ баригадын хамт олон болов ажилсаг, эвсэг ийм хамт олон юм. Ер нь энэ үйлчлэгээний соёлыг дээшлүүлэхэд эдний өмнө бол том зорилт тулгарч байна. Энэ зорилтыг биелүүлэхэд энэ хамт олон ер нь өөрийнхөө ажлыг улам сайжруулж, улам сайн болгоно гэж би бол итгэж авдаг. Бидний ажлын хувьд ганцхан төлөвлөгөө гэдэл үйлчлүүлэгчдийн хэрэгцээ, үйлчлэгээний чанар, соёлч боловсон хөнгөн шуурхай байдлыг мартадаг гэм бийлдэ. Бараа таваараа үзмжтэй сайхан өрж байрлуулахаас эхлээд хэрэгцээт бараагаан урдчлан татаж бэлдээд үйлчлэгч бидчгсэн хувийн соёлороо хүнтэй харьцах харьцаагаараа худалдан авагчдыг баярлуулж чадвал төлөвлөгөөш аяндаа бийлнэ. Бидний хүссэн бүхэнч бийлэх ёстой гэсэн Цэрэнбалын үг хүний төлөө гэсэн намын хүний жинхэнэ сэтгэлийн үг шиг санагдсан. 1984 оноос эхлэн баригадын үйл ажиллагаанд чанарын удирдлагын иж бүрэн системийг одоо нэвтрүүлэн ажилласан явдал бол баригадын гишүүдийн одоо ажлын хариуцлага, сахилгаат, дэг журам, үйлчлэгээний ажлын чанар, соёлыг дээшлүүлэхэд бол ажлын гол төлөвс болж ирсэн. Бидний гол зорилт бол одоо намынхаа одоо бүхний хүний сайн сайхны төлөө гэсэн зорилтыг одоо хэрэгжүүлж худалдан авч хөдөлмөрчдөд хөнгөн шуурхай, соёлч болгосон үйлчлэх энэ ажлыг бол эрхэм зорилттой болгон ажилдаа. Хүний төлөө гэсэн үйлчлэгчийн сайхан сэтгэлэл хүмүүсийг өөртөө татдаг. Сүхэгийн Цэрэнбал гэж ийм нэгэн коммунисттай бид бас танилцیں۔ Дүүгийн халуун сэтгэл маань Наримдал Дружба баг интернациональ бригадад нэгтгэсэн юм а гэж манай киноны баатар Уулын баяжуулах Эрдэнэ комбинатын Хүүлэн баяжуулах хэсгийн интернациональ бригадын дарга байг байл хэллээ. Байг байл түүний бригадын Хүүлэн баяжуулах хамгийн гол дамжлага дээр ажилладаг юм. Энэ дамжлагыг Уулын баяжуулах комбинатын зүрхэн гэж тэтгэнэ. Яга тэрвэг бил манай экспортод гаргаж байгаа бүтээгдэхүүний чанар хөвүүлэн баяжуулах дамжилгын хэвийн ажиллагаанаас түүний хөтлөн явуулах энийл бригадын ажил мэсэс шалтгаалдаг учраас тэд ингэж зөвлөлийн хэлсэн байлаа. Сегодня у нас идет здесь большой потерцы этой машины. Вот я думаю,
Эрдэнэ тэнхэн залгаснаа жинхэнэ ажил амьдрал дээр нь хэрэгжүүлэхэд зөвлөлтийн мэрэгжилтэн багш нар бидэнд зааж сургасаар байна. Би мэрэгжилтэн Арамзановтай багшийн гэрээтэ ажиллаж, хүүлэн баяжуулах дамжуулга дээр бие даан ажилладаг болоод интернационал бригадын ажлыг удирдах болсон юм а гэж байгавал хэлсэн юм. Үнэн дээр багшийн анд нөхтийн халуун дутмын харьцаа эндэл бий болж ажил мэрэгжлийн их туршлага хөрөмтлөгдсөөр байна. Байгавиле бригадын гишүүдэд материалын нягтрал, орчны агаар өгөлт, хөвүүлэх машины автомат болон гар удирдлагын төвшин тохируулалтыг бүрэн хянах чадвар эзэмшүүлснээр баяжмалыг техникийн шаардлагад хүртэл өтгөрүүлж чаддаг мэрэгжлийн эзэд болжээ. Тэгээд шингэн баяжмал, хуурай зэсийн найрлаг, лабораторийн шинжилгээгээр чанарын дээд төвшинд гарна. Лабораторийн шинжилгээний ийм хариу байгуулын бригадын ажлын чанарын үзүүлэлт, мэрэгжлийн ур чадварын гол хэмжүүр болдог байна. Манай бригадын төдийгүй манай комбинатын бүх үйл ажиллагаа хүний нүдээр биш, орчин үеийн техникийн нүдээр харуул ажлын мөн чанарыг тодорхойлж болно доо гэж байгуул нэг л бахархсан хүний сэтгэлээр хэлжүүлээ. Үнэхээр Эрдэнэ комбинатын ажлын бүх дамжилгын хэвийн ажиллагааг алган дээр хээшиг ажиглан харж болдог нүд бол тооцоолон бодох төв байлаа. Баяжуулах фабрик маань залуу, бидэч бас залуу, мэрэгжил маань шинэ. Тэгээд ч бид их цумийнхан гарааг дөнгөж эхэлж байна. Хөдөлмөр бүтээлийн өндөрлөлт төрхийн тулд өөрөө өөртөө өндөр шаардлага тавьж, сурч мэдхийг эрхэм болгож, ажлын шинэ арга барил, шинэ нөөц бололцооны төлөө байнгын эрэл хайгуул хийх ёстой. Залуучууд бидэнд л залуу насанд минь нэг биш хоёр хүний хийхийг бүтээж чадах шантаршгүй эрэ зориг, шахагдашгүй нөөц хүч бий. Байгалийн энэ үгэл өнөөгийн манай залуу ажилчны зорилго чиглэлийг тодорхойлж байна. Намын үрийн бүх гишүүдийн хурал байгалийн хувьд сэтгэл догдолсонгүй байла. Монгол Ардын Хувьсгалт намтай амьдралын холбоно гэдэг үнэхээр сэтгэл догдлохгүй байхын аргагүй. Өргөдөл буруу үеийн намтар батлан даад нуудтай танилцлаа. Ингээд байгаа үеийг байгаа үедээ одоо гишүүд та нартыг асуу танилцахыг одоо хүсвэн. Намын гишүүдийн асуулт өхөн байгаа үед итгэл хүнд итгэлийн үгшээ санагдаж коммунист хүний гол гав явал хөдөлмөрийн гав яа байх ёстой. Манай үеийн нэр төр нандин чанар нь коммунистууд байх ёстой гэсэн бодол сэтгэлийн эзэмдэж байлаа. Байгаль 1980 онд зөвлөлт толгойд улс төрийн төлөвлөрийн техникумд төгс өөрийн эзэмссэн мэрэгжлийн дагуу томилогдсон тусгай үйлдвэр томилогдсон ирээд үр бүтээлтэй сайн ажиллаж хотын хөдөлмөрийн аваргаар 3 удаа шалгарлаа. Байгаль ажил хөдөлмөр, хувийн зан чанар, чанараараа намын гишүүн байж болох нь гэж би үздэг. За өнөөдөр энэ хурал дээр тавьсан гишүүдийн одоо асуултанд сайн хариуллаа, хангалттай хариуллаа гэж би үзэж байна. Ингээд байгавыг Монгол Ардын Хувьсгалт намд орлогч шишгээр илсүүлэх санал тавина. Байгавыг Монгол Ардын Хувьсгалт намын орлогч гишүүн боллоо. Энэ нэгэн үйл явдал түүний амьдралын намтарт мартагдашгүй дурддгал болж үлдлээ. Амьдрал сайхан, ажил үйлс өөдрөг өрнөн байна гэдэг сэтгэлийн баяр жаргал байдаг. Эхнэр бид хоёр алс төртэй их Алтай нутгийн улсууд, гэргийн маань бас баяжуулах фабрикийн ажилчин. Ажил зориулсан сэтгэлийн аялгуут домбрынхан ихшгээр тайлцсох дуртай хүн дэ би гэж байгавал бас ярина. Эрдэнэ хотод амралтын цагаа аяд тухтай өнгөрөх соёл үйлчилгээний олон газар бий. Байгалийн бригадын хувьд очих дуртай газрын нэг нь усан сан. Эрүүл чийрэг бий гэдэг ихийг бүтээх нөөцөө гэж байгавал ярина. Энэ үг тэднийг инхүү усан спортын танхимлуу өргөлж дууддаг мэзээ.
Байжуул фабрик, Илүүрхай, Засвар механикийн завод зэрэг олон тооны томоохон фабрик, завод, цех, бүрэлдэхүүн багцтай гэрэлтэнд комбинат. Манай шин залуу ажилчин ангийн төлөвшүүлэн бүрдүүлж байгаа газрын нэг. Манай комбинат ган хайлах, авраг том цахилгаан зуухтай. Энд 40 тооны даацтай Велаз машины дангаас эхлээд тракторын гинж, экскаваторын шанганы шүд, байжуулах фабрикийн машин техникийн эд ангийг цутган. 14 төрлийн ган ширм хайлтгий юма гэж байгавал бидэн танилцуулна. Өнөөдөр Эрдэнэт комбинат манай улсын уулуурхайн салбарын бүрэлдэхүүний 82.4% нийт экспортын 30% гаргаж байна гэсэн энэ үзүүлэлтэнд бидний танилцсан байгавал түүний бригадын хамт олны оруулсан хувь нэмэр нэг хэсгийн эзлэн. Монгол Ардын Хувьсгалт намын 19-р их хурлын төлөөлөгч, бүгд наримдах Монгол Ард Улсын Ардын Жүжигчин Төрийн Шагналт Хөгжмийн Зохиолч Жамингийн Чулуун. Удирдаач хүн зөвхөн гараараа дэхдэггүй, сэтгэлээрээ, нүдээрээ, нүүрнийхэн хуйслаар тэр олон хөгжимчдийг нэгтгэн удирдаж байдаг юм. Тэр ч байтугай тайзан дээр болж байгаа үйл явдал хөдөлгөөн бүхнийг удирдаач хүн хөгжимчдөн хэлж байдгаа гэж хэлсэн. Ардын жүжигчин Чулуун удирдах зохиолынхан утга санааг өөрийн сэтгэлд нэг бүрчлэн буулгаж авдагаас аливаа зохиолын гол санааг гоё дээрөө илтгэн гаргадаг байна. Энд л удирдаачийн ур ухаан, уран чадвар оршдог болов. Сайхан сонгодог дуурууд, үндэсний сайхан дуурууд, тэрчлэн олон сайхан сонгодог болоод, өөрийн үндэсний олон балетуудыг удирдах тавьж, нөгөөр хэлэхэд энэ театрын хамт олны уран бүтээлийг чанар чансаагаар нь бүтэхэд маш их хувь нэмэр оруулсан ийм хүн. Одоо уран бүтээлийн онцлог бол хамгийн нэгдүгээр зохиолчийн хувьд хэлэхэд урангас бүжгэн жүжгийн одоо хамгийн сайхан онцлог бол энэ хөгжмийн одоо Монгол үндэсний хөгжмийн одоо энэ 5 агшигын энэ сөхцлөрүүдийг одоо бүрэн сайхан ойлгомжтойгоор нийцтэйгээр хийж тэн дээр бол хөгжмийн дарамт түргийг одоо олон сайхан хослуулж ажилласан ийм сайхан уран бүтээлийн онцлог бол энэ хүний бүтээлийн онцлог гэж би хэлж байна. Хөгжим бол орчуулах хэрэгэлдэггүй түгээмэл хэлэл дээ. Тэгэхээр хөгжмийн дүрслэлийг үхнийг хүний зүрхэнд төрөх үг болсон сургуулж, сонсогчдын оюун санаанд амьдрах яруу найрыг бичнэ гэсэн үг. Түүгээрэн хайр дурлал, жаргал зовлон, амьдрал тэмцлийг хүмүүст хэлж өгнө гэсэн хэрэг. Энийх, уйлах, дуулах, ярих, тэр авиа бүхнийгч хөгжмийн дүрслэлийн нарийн хэм хэмжээгээр илэрхийлэх ёстой. Үүний тулд хөгжимчин бүрийн тоглолтын зөв буруу онгыг тэр олон хөгжмийн дотроос ялган сонсож, түүнийг зөвдгөн залах чадварыг удирдаач хүнээс шаарддаг юма гэж Чулуун өөрийнх нь ирээнд дурдсан юм. Энэ үг үнэхээрч удирдаачийн нөрх хөдөлмөрийг өгүүлж байлаа. Thank you.
орлог бол ард түмний дундаас аль ч ард түмний тэдний амьдралын маш хэрэгцээний зүйл болж үлдэж ирсэн. Хөгжмийг бол бидний ардын орлогоос сурч үндэс авч сайшлах нь бол зөвлөлт болон бусдад сайшлах орнууд тусламж дэлхийн сонгодог урлагаас өөрийнхөө ард түмний тэр үндсэн бааз суурин дээр үндэслэж орчин үеийн шаардлагын дагуу өөрийнхөө хөгжмийн урлаг, дуурийн урлаг, балетын урлаг, одоо хөгжмийн урлаг, бүжгийн урлаг энэ бүхэн нэг бол одоо энэ зорилгоо биднээс бидний хөгжүүлж байгаа. Шулууны ардын дууны хувилбар ая зүтэл наацын хөгжмийн зохиолчдын эндрээс дэлхийн бүх улс орны аранжуугаар нэвтрэх эрх олж авсан нь манай эх орны хөгжмийн урлагийн бахархал болсон юм. Энд дуулдсан манай үеийнхний төлөөлөгчд гэвэл ийм ажил амьдралтай сэтгэл зүтгэлтэй коммунистууд юм. Коммунист гэдэг өөрчлөлт хувьсгал жуулагч, шин зам гаргагч, мандайлан хошуучлагч, соён гүйгүүлэгч, бусдыг сайн үйлсэд үлгэрлэн дагуулагч гэдэг. Социалист дэвшил хөгжлийн туг баригч коммунистуудын тухай манай үеийн хүний тухай бидний кино төгсөв. Баримтат киноны маань баатрууд болсон манай үеийнхэн коммунистуудын баатарлаг үйлс, бахархах говья, бахтам амжилт, барагдашгүй намтар бүхэн үргэлж ирсээр байна.